орлтын шалтгааныг задлан хийж өгч мэднэ. Хэрэв задлан хийхгүй бол таамаг төдий үлдэнэ. Бид гажуудсан улс төрчдийн увайгүй үйлдэлүүдийг задлан шинжилнэ. Цаад учир шалтгаан, ардах эзэн асуудал бүрийг томоор бүтнээр харах боломж олгоно. Ардчлал хувьчлагдаж буй үйл явцыг улс төрийн задлан нэвтрүүлэг 2 дахь дугаараараа үзэгчдэнд хүргэх гэж байна. Монголд хамгийн их хоцрогдсон хүмүүс бол парламент, улс төрчид, намууд. Тэд бүхнийг л өмчлөмөр байдаг. Тиймдээ ч хувьчилж авдаг. Хинтээ ч хуваалцахгүй хүсэлтэй хүслээч биелүүлнэ. Үүний нэг илэрлэн сүүлийн хэдэн өдрийн ардчилсан намын дүр зураг. Ардчилсан намын дарга байсан Алтан хуйг, одоогийн дид дарга Дэлгэрмаа, хотын намын дарга байсан ардчлалаас тодорсон Монгол улсын баатар Батүл, аймгийн намын хорооны дарга Дорж Пүрэв, засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга, улсын хурлын дид дарга, сангийн сайд асан Баяр цогт гээд үе үеийн ардчилсан намын лидер гэх 2020 оны улсын хурлын сонгуульд намаасаа биш Бида нэр дэвшгээр үндэсний аудитын газарт бүртгүүлчихлээ. Тэд яагаад намаасаа нэр дэвших биш Бидааж сонгуульд өрсөлдөх болов? Нэгдүгээрт ардчилсан нам биш болж институцийн хувьд Эрдэнэтийн 49% бүлэглэлд буюу элбэг дөржид өмчлөгдчихсөн. Тиймээс мөнгөний босго нэрээр эдний бүлэглэлд үйлчлэх хүмүүс л дэвших ёстой гэдг нь харагдаж байгаа юм. Ингээд эдний бүлэглэлд үйлчлэх боломжгүй бие дааж байгаа ихний үндэслэл болж байгаа юм. Хоёрдугаарт үзэл, бодол, итгэл, үнэмшлэр биш нэр дэвших эрх нь нарантуул зах дээр 8 хийж байгаа мэт ашиг мөнгө гэсэн шалгууртай болчихсон. Энэ шалгуурт тэнцэх ихний удаад 100 сая, хоёр дахь удаад 300-аас 400 сая төгрөг өгөх боломжгүй. Энэ мөнгийг өгөх боломжтой ч зарчмын хувьд санал нийлэхгүй байгаа учраас бие дааж байгаа хүмүүс байгаа юм. Энэ нь хоёр дахь үндслэл. Мөнгөний бүлэглэлийн системийнх нь хохирогч нь одоогийн ардчилсан намын дид дарга Дэлгэрмаа хүртэл болцоход байна. Тэр бас л бие дааж нэр дэвшнэ. Намынх нь дид даргад хүртэл тойрог олдохгүй байгаагаас харахад нэвтрүүлгийн эхний дугаарт үзүүлсэнчлэн 60 ан тэрбумын схем нотлогдож байгаа юм. Тодорхой санхүүжүүлэгч бүлэглэлээс л санхүүж чинь гэж үздэг даш бид нар. Мөнгөний тоо ихсэх тусмаа л одоо цаашаа хуйлтан явагдах байх гэж бодож байна. Бүх юмыг дандаа мөнгөөр бод шийдэгдэнэ гэж байх хэрэгтэй. Надлаа утгагүй санагддаг юм аа. Төр засагт өндөрлөгт гараад бас нэг хэдэн төгрөг бас амжиргаагаа хүнлэмж сайжруулъя ингээд тэгээл гэсэн бодолтой л байгаа юм байлгүй дээ. Яаж шутсан шал буруу штэ. Одоо энэ ядарсан хүмүүсээ аварж тэтгэхийн төлөө бүр өөрийнхөө бүх мөнгийг ингээл хайрлахгүй цацаад штэ. Амар инээдтэй юм шиг үнэхээр баатарлагч юм шиг. Тэр их мөнгөөр ер нь одоо заавал энэ сонгуул хийх гал улаараа л зүтгээд идэг. Энэ бол би буруу л гэж бодчих. Намын бүх гишүүдийн татвар сонгуульд нэр дэвшигчдийн, өрсөлдөгчдийн дэнчгээд ардчилсан намын босгож буй мөнгө 60 тэрбум төгрөг болцоход байгаа юм. Ардчилсан нам нэг талдаа бол хуулийг зөрчиж байгаа. Тэрний юу гэхээр хандвийн хязгаарыг зөрчиж байна. Энэ дэнчин гэдэг мөнгийг хориглоё гэдэг ийм саналд хуулийн төслөөр явуулсан. Яг үүндээ бол дэнчин гэдэг чинь бол урдчилж байршуулсан эргэж буцааж олгогдох нөхцөлтэй мөнгө байхгүй юу? Deposit money. Улс төрийн намууд дэнчин авах бол хориотой. Энэ бол хуулиар. Гэтэл одоо хандиваас илүү дэнчин авч яана гэдэг бол өөрөө хууль зөрчиж байгаа. Өнгөрсөн удаад Мие гомбын их болдын зүтгүүлснээр Монгол ардын нам дээр хэрэгжээгүй 60 тэрбумын схем ардчилсан намын үед буюу элбэг дөрж Эрдэнэ, сагал хочод Эрдэнэлэг нарын үед хууль хэрэгсэхгүй хэрэгжих нь харагдаж байна. Ингээд ардчилсан намаас биш бие та нэр дэвшгээр явсан хүмүүсийн оронд ардчилсан намаас хэн дэвших гэж байна вэ гэдгийг сонирхож үзлээ. Экс ерөнхийлөгчийн тамгаан газрын дарга асан Эрдэнэтийн аваалгаар хөлдсөн гэгддэг цагаан сүүлийн үед ардчилсан намын жинхэнэ дарга гэгдээд буй төрийн өмчийн толгойлогч Зандаа хүүгийн их болд Тагнуулын ерхий газрын экс дарга Монгол улсын хууль шүүхийн байгууллагыг баддаг гэх генерал Хурц, Худалдаа хөгжлийн банкны гүйцэтгэх захирласан орхон ардчилсан намын дарга Эрдэнийн хүргэн болон хамаатнууд Апугийн гих Талигаач Батхүүгийн хүү ган хүлэг дүү Бат чимэг Тесогийн болон Нийт Капитал банк бус санхүүгийн байгууллагын төрсэн ах дүүсээс эхлээд улс төрд үе залхамжилсан хунтайч нар элбэг дөрж сайхан бэлэг нарын сайн дүнэр болох Баатархүү Эрдэнэлд ган очир Жаданба Өнөр баяр нараар
нэр дэвшигчдийн цуваа цааш үргэлжилж байна. Та бүхэн багцлаад харвал 60 аныг хэн удирдах байгааг маш тодорхой харж болно. Энэ бүх үйлдэл 60 тэрбумын мөнгөний схем босгосноороо ардчилсан нам хуулиараа татан буугдах бодит нөхцлөө бүрдүүлчихлээ. Тэгэхээр аудитын дүгнэлтэн чухам хэр зөв гарсан. Дээрээс нь сонгуулийн ороо энэ нөхцөл байдлыг нь яаж үнэлж байгаа юм гэх мэтчлэнгээр аваад үзвэл хууль зүйн хувьд баг арчсан нь сонгуульд оролцох эрхээ алдсан ч байж болохоор ийм нөхцөл байдал байна. Ерөөсөө энэ дэнчингийн асуудал бол зөвхөн нэр дэвшигчдийн хувьд ч биш, эргээд нийгэмдээ маш их сөрөглөд. Өөрөөр хэлэх юм бол нэгэнтээ өөрөөсөө юм зүй бус зардал гаргацсан хувь хүн чинь сонгогдоод гараад ирлээ гэхэд эргээд тэр зардлаа нөхөх тэр зүйл рүү тэмүүлэх нь шүү дээ. Нэг хандивлагч намын нэг байгууллагад жилдээ 2-оос дээш удаа хандив өгөхийг хориглоно гэж байдаг. Гэтэл орлогоо нотолж чадахгүй байгаа ардчилсан намынханд коронавирусээс үүдэн эдийн засаг хүндэрч бизнесүүд үүдээ барьж байгаа энэ үед хэдэн 100 саяар нь хэн хаанаас хандив өргөд байгаа юм бэ? Тэд үүнийг нотлох боломжгүй гэдгээ ил цагаан хариулчихсан. Яг яаж бүрдүүлсэн бэ гэдгийг би бол нэг үрчлээ хэлэх боломжгүй. Магадгүй сонгогдоод гараад ирсний дараа тэр одоо хандивлагчид мөн бусад авсан хүмүүстэй ашигтай шийдвэр гаргах, за мөн аж нөхцөлийн зөрчилтэй шийдвэрүүд гаргах бас өөр одоо бүр ноцтой зүйлч гарахыг үүсэхгүй. Энэ өөрөө Монголын төрийг авилгаас аж нөхцөлийн зөрчлөөс зөвхөн том бизнест ашигтай энэ шийдвэр гаргадаг үйл явцаас ангижруулахад саад болж байна. Энэ нь элтэд намын тухай хуулийг зөрчиж засгийн эрхэнд гарах энэхүү оролдлого нь өөрөө үндсэн хуулийн бус аргаар төрийн эрхийг авах гэж байгаа явдал юм. Энэ үйлдэлээр нь улсын дээд шүүх ардчилсан намыг тараах тухай шийдвэр гаргах ёстой. Гэтэл Монголын төр эзэнгүй мэт нүдэн балай чихэн дүлээ сууж хууль зөрчиж байгаа ардчилсан намын үйлдэлд үг дуугарахгүй алхам хийхгүй байгаа нь 60 тэрбумынх нь мөнгө босгох схемийг хүлээн зөвшөөрч буй мэт байна. Цэцийн дээр хөх тэнгэрл бий гэдэг байсан бол цэцийн дээр элбэгдэрж сахал хочит Эрдэнэлэг нарын бүлэглэл буйн өнгөрсөн 7 хоногт улсын хурал руу зүтгүүлсэн нэг дүгнэлтээс нь тод томруу харагдлаа. Сүүлийн үед ардчилсан намын жинхэнэ дарга гэгдээд буй Зандаа хүүгийн их болд ерөнхийлөгчийн тамгаан газрын даргаар ажиллаад жил болоогүй байхдаа яаран зүтгүүлсээр үндсэн хуулийн цэцийн 4 гишүүнийг сольж өөрийн мэдлийн хүмүүсээ томиллоо гэж хэвлэл мэдээллийн хэрэгслэр тухайн үед шуугиж байсныг та санаж байгаа. 2018 оны 5 дугаар сард буян дэлгэр Туул хүү Нанзад дорж Солонго нарыг үндсэн хуулийн цэцийн гишүүн болгож байсан юм. Яаран 4 хүнийг гишүүн болгосны учир зангилаа сонгуулийн бужигнааны үеэр тайлагдж байна. Эрдэнэтийн 49% нэг өдрийн өмнө ч болов буцаан авахын тулд үндсэн хуулийн цэцдэх гар хөлрөө дамжуулан өөрсдийнхөө эрх ашигт нийцсэн шийдвэрийг цэцээр гаргуулсан талаарх яриаг та одоо сонсноо. Энэ цэцийн дүгнэлтэнд ингэсэн байна л да. 92 оны 2 дугаар сарын 12-ны өдрөөс хойш гаргасан хууль тогтоомж болон албан тушаалны үйл ажиллагаатай холбогдсон маргааныг хянан шийдвэрлэнэ гэсэн заалт байгаа. Энд чинь энэ нэг өнөө хуулийг бушнуулах гэж байгаа юм л да. Ингээд ажлыг эхэллээ дээ. Би байнгын орноос нь асуух гэдэг. Энэ үндсэн хуулийн цэцгийн уралдаанд оролцсон Цэрэнбадам гэдэг хүн энэ уралдсан гэд биччихсэн байна. Энэ юун этгээд вэ? Нөгөө худалдаа хөгжлийн банкнд байсан. Тэнд бүх луйвэр хийдэг байсан. Дараа нь Эрдэнэтийн хуулийн гялтын дарга болж очоод энэ 49-ийн бүх ажлыг удирддаг байсан Цэрэнбадам мөн үү? Дээд Цэрэнбадам гэдэг хүн цэцгийн дунд судлалын уралдаанд оролцсон гэж. Ийм хүнийг оролцуулсан чинь зөв юм уу? Цэцээ. Цагтаа би чамаас асууж байна. Ариг дэндэж байгаа юм шүү та нар. Энэ сонгуулийн мөчлөг дээр энэ бодлоог хутгаж авах гэж цэцэр дамжуулж ийм юм та нар оруулж ирж шít. Юу болоод байгаа юм? Энэ луйвчтын чиг хэрэг шүүгч шилжиж байгаа шүү. Тэгэхэд цэцэл ийм шийдвэр гаргаад зогсож яадаг захиалгаар нь төлөөллийг оролцуулаад энэ Нанзад орж гэдэг этгээд энэ зорилготой тавигдсан юм шүү. Энэ сүлжээний гол зохицуулагч нэг шүү. Энийг мэдэхгүй байгаа юм биш. Тэр юм чи хоронд ажиллаж байсан. Тэр хөтлийн асуудлыг шийдвэрлэх үед байсан. Дараа нь тэр дархны дөмлөгийн үйлдвэрийн асуудлыг цуслж яхад байсан. Цэцэд захиалгаар томилогдсон. Ийм л хүн шүү дээ. Яагаад байнгын хороо ийм дүгнэлтийг хүлээж авна гэсэн санал оруулж ирж байгаа. Би байнгын хороноос л асуух гэдэг. Эднээс асуух юм байхгүй. Цэцэс. Манай төр тангараг өргөсөн субъектууд
хувийн компанид үйлчлэлтэй одоо болимоор байна. Төрийн мөнгөөр авцсан энэ үйлдвэр улсад байж яагаад болохгүй байгаа юм бэ? Яагаад та нар ийм арчаагүй загнаж байгаа юм бэ? Одоо яг сонгуульд өгөхөд 91 оны энэ хуулийг хүчингүй болгоно. Онцгой дэглэм тогтоох боломжгүй болгожоод Мишгийн Батцуур тэргүүтээ захиргааны иргэн шүүх засгийн газрын Эрдэнэ төлөвлөрийг төрийн өмчт үйлдвэрийн газар болгосон тогтоолыг хүчингүй болгох ийм уулзалтууд хийгдэж байгаа. Энийн илрэл өнөөдөр парламентын танхимд дахин орж ирж байна. Энэ асуудлыг өнөөдөр одоо ийм байдлаар оруулж ирээд тэгээ ингээд шийдэх гэж байгааг их хурлын гишүүд анхаараарай. Коноп дарсан одоо төвчлөр бүхнийг Монголын ард түмэн ажиглах ёстой. Улсад 1 их 80 төгрөгийн татвар төлсөн шүү өнгөрсөн хугацаанд Эрдэнэт. Монгол улсын төсөв 10 их 80. Энэ нэг үйлдвэрийн зүгээр ингээд үлдээчлэлтэй ард түмэнд нь өлсөж өчөх гээд байгаа юм уу? Турж өчөх гээд байгаа юм энэ компаниуд? Цэцгийхэн та нар турж өчөх гээд байгаа юм уу? Та нар Монгол улсын төрийн сүлдэнд тангаар өргөсөн хүмүүс шүү. Битгий юм арчааг бай. Сонгуулийн эрх мэдэлд хүрээгүй байхдаа хуулийн салбар дахь гар хөлөөрөө нууцхан хүслээ биелүүлэхээр чимээгүй зүтгүүлж буй энэ бүлэглэл сонгогдсныхоо дараа засгийн эрх мэдлийг авсныхаа дараа Монгол улсад үлдсэн бүхий л өмчийг хуу хамах төлөвлөгөөгөө хэрэгжүүлэх нь харагдаж байна. Сонгуул бол тэгшэрхийн зарчмаа үргэлж ярьдаг бидэнд энэ үгээ үйлдэл болгох цөөхөн өдрүүдийн нэг юм. Тэр сонгуулийн санал авах байранд баян, ядуу, хөгшин залуу, нас хүүс хамаарахгүйгээр бид итгэлцэл, үзэл бодлоо үндэслэн төлөөллөө бие даа сонгодог. Яг үүн шиг мөнгөтэй, мөнгөгүй нас хүүс үл хамааран хүмүүс эргэтгш өрсөлдөж нэр дэвших учиртай. Гэтэл энэ зарчим хангагдахгүй байгааг бид улаан цайм харсаар л байна. Харчхаад дуугийн өнгөрч дороо хий халуулж суна. Мөн дуугарч байгааг нь хинээс мөнгө авсан бэ гэж хардаж муулаад төрөө 60 тэрбумын схемчдэд өгөх үйл ажиллагаанд та бид сонгуулиар дамжуулан гар бие оролцох гээд байна. Эцэст нь ахиад хэлээ. Монгол төр эзэнтэй байна уу? Хууль хүн бүртгэгч үйлчлэх үү? Иргэд бид ирээдүйдээ итгэх үү? Хамгийн гол нь бид бий болгосон 30 жилийн өмнөх энэ ардчлалаа ингээд 60 тэрбумын схемийнхэнд худалдах уу? Сонгуульд санал өгөх замаар бид төрөө зарчихгүй тулд төрөөсөө хууль хэрэгжүүлэхийг хамтдаа шахах, шаардах цаг ирчгээд байна. Тиймээс 4-р засаглалынхаа үүргийг гүйцэтгэж 60 тэрбумын схемчдийн тухай мэдээлж олон нийтэд үйлчилсээр байх болно гэдгээ мэдэгдэе. Нас оролтын шалтгааныг задлан хийж өгч мэднэ. Хэрв задлан хийхгүй бол таамаг төдий үлдэнэ. Бид гажуудсан улс төрчдийн увайгүй үйлдэлүүдийг задлан шинжилнэ. Цаад учир шалтгаан, ардах эзэн, асуудал бүрийг томоор бүтнээр харах боломж олгоно.